Сайн байцгаана уу үзэгчдээ. Онцлох зочноор энэ удаад бид сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга Наран зөхтийн студидээ хүрч ирүүлээд байна. За бидний ярилцах хэдүү бол санхүү төрийн сангийн одоо үйл ажиллагаанд Монгол Улсын засгийн газраас 2019 онд ямар онцлох үйл явдлууд болсон талаар ярилцах юм аа. Орой минь төргий танд. Сайн байна орой минь төргий. За тэгэхээр 2019 оны хувьд бол одоо сангийн бодлогын хувьд бол маш олон зүйл шинжилгээд хийгдсэн. Үүн дотроос одоо хамгийн түрүүнд дурдах хэвээр зүйл бол энэ татварын шинжилгээний асуудал гэж бодож байна. Тэгэхээр энэ тал дээр одоо яг ямар шинжилгээ хийгдсэн? Үүний одоо гол ач холбогдлыг та нэг тайлбарж өгөөч. За, үзэгчдийн нэрийн амар мутланг айлтгая. За, засгийн газрын төсөв санхүүгийн асуудлыг бол Монгол Улсын сангийн яам хэрэгжүүлж ажиллаж байна. За, 2019 он сангийн яамны хувьд бол нэлээдгүй олон ажлыг хийж амжууллаа. Төсвийн үзүүлэлтүүдийг сайжрууллаа. Төсвийн сахилгын хотыг сайжруулж байна. Татварын орчин одоо олон улсын стандартад нийцүүлж бизнес эрхлэгч, иргэд аж ахуй нэгжийг дэмжсэн ийм олон улсын стандартын татварын орчин бий болгох. За, энэ утгаараа бол сангийн яам олон нийтийн мэдээллийн хэрэгслээр энэ хийгдсэн маш олон ажил хийгдсэн. Энээсээ бол онцлох ажлуудыг бас цовруулаар хүргэж байгаа. Сонинд гаргасан бид нар олон нийтийн одоо Facebook, Twitter хуудасар сангийн сайдын одоо хаяг сангийн яамны хаягнаас бол явуулж байгаа. Тэгэхээр энэ үрэндэ бол одоо онцлох ажлуудаа бол танилцуулахад эхний ажил бол таны асуусан татварын шинжилэл байгаа. Татварын шинжилэлийн гол одоо тодруулж хэлэх зүйл нь бол бизнесийн орчин хөрөнгө оруулалтыг бол дэмжсэн. За, иргэдийн амжилтгын хөдөлмөр эхлэлтийг дэмжсэн. Татварын шинжилгээний жишгт нийцсэн. Татварын үйлчлэгийг бол цахимжуулсан. Ийм хуулийн шинжилтийг бид нар өргөн бариад нэг жилийн хугацаанд ард иргэд, за бизнес эрхлэгч, мэрэгжлийн холбоод улсуудаар хилцүүлээд олон нийтийн саналыг одоо авч тэрийг тусгаж энэ хуулийг бол батлуулсан. За, энүүгээрээ бол одоо бид нар татвар дээр иргэнд одоо ямар давуу талуудыг бий болгож байгаа талаар бол одоо гол тавьж байгаа зүйлүүдийн одоо энд харуулсан байна. За, нөөтийн урамшууллыг бол үлрэл бүр буцааж өмнө нь бол жилд нэг удаа дараа жилд нь олгодог гэсэн шүү. Тэгвэл бид нар энийг үлрэл бүрд олгоно. За, хуваарь бичил ажил үйлчлэгээ бол татвар төлөхгүйгээр татварын шууд татвар төлөх боломжтой болж байгаа. Өөрөөр хэлбэл хэлбэршүүлсэн 50 саяас доош одоо 50 хүртэлх борлуулалттай орлого гэж хуваарь бизнес эзэмшигчүүл шууд 1% татвар төлөөл болоо би эдийн хэмжээний борлуулалт хийсэн гэдэг. Гэхдээ энэ дээр бол и баримт энэ системд өөрийнхөө хөдөлтаар ажиллуулцдаг бол бүртгүүлсэн байх шаардлагатай. За, орон сууц хуваарь хөдөлтөө авахд бол иргэнд одоо 6 сая төгрөгийн татварын буцаа олголтыг өгөх боломжтой. За, ипотекийн зээл авсан хүмүүс дээр бол 8-аас дээш хувийн арилжааны зээл авсан хүмүүсийн одоо зөрүү татвар төлсөн зөрүү дээр бол татварын хөнгөлөлт үзүүлнэ гэсэн юм хуулийн залтурсан. За, 500 км хол алсаа өдөө орон нутгаас бизнес хийж байгаа бизнесийн 90% хорлох арлын татварыг чөлөөлсөн. За, биз хөгжлийн бэрхшээлтэй иргэний орлогын татварыг чөлөөлөх ийм гол одоо хуулийн залтууд орсон байж байгаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилтийн нөлөөгөр бол татварын бааз суурь нэмэгдэнэ гэж бол хараад байгаа шүү дээ. Тэгэхээр ямар байдлаар нэмэгдэнэ гэж харж байгаа? Тэгэхээр ер нь бол энэ хуулиар иргэд бизнес хуваарь бизнес эрхэлж байгаа хүмүүс одоо заавал татварын тайлан 4 удаа гаргаад энэ их хүндрэлтэй асуудлууд багхгүй болж байна. Татварын хувь хэмжээ буурч байна. 1% татвар төлж байна. А, жижиг бизнес эрхлэгчд бол 300 сая хүртэлх борлуулалттай орлоготой компаниуд бол татварынхаа 90% төлсөн татварынхаа 90% буцаахад авчиж байна. Үндсэндээ бол татварын хөнгөлөлт бол маш ихээр нэмэгдэж байгаа. Тийм учраас бол одоо бизнес эрхлэлтийг дэмжиж гин гэсэн үг л дээ өөрөөр хэлбэл. Энүүгээрээ бол бизнесийн татварын бааз суурь өөрөө тэлэх юм бодлого юм байна. За, энэ бол татварын хувьд бол ингээд иргэнд бизнес гэсэн хоёр байдлаар ойлгол зүгээр. Иргэнд ямар хуваарь одоо бизнес эрхэлж байгаа иргэд гэдэг шүү дээ. Эднэр хүмүүс татвар төлөхөд бол амархан болж байгаа. Хувь хүний орлогын татвар дээр бол нөхцлүүдийг нь сайжруулж өгч байгаа. Орон сууц санх худалдаж авбал 6 сая төгрөгийн буцаан олголт олно. А, 8-аас дээш хувийн хөвтэй ипотекийн зээл авсан хүний хүүгийн зүрх татвараас нь төлсөн татвараас нь хөнгөлж өгнө. За,
хөшлийн бэрхшээлтэй иргэдийн орлогын албан татварыг чөлөөлнө гэх зэрэг юм иргэдэнд харсан. А бизнесийн хувьд бол за 300 сая хүртэлх орлоготой бизнес эрхлэгч бол 1% орлогын татвар төлөхийн. За 1.5 тэрбум хүртэлх орлоготой аж ахуйн нэгж бол орлогын татвар 90% буцаагаад авчих юм. Адилхан гэсэн үг л дээ үндсэндээ. А яг хуу тайлагнаад буцаагаад авах нэг нь шууд 1%-аар төлчин сонголттой. За хуучин болов 6 тэрбум төгрөгний ашигтай ажилласан бол 3 тэрбум гэсэн босгын 6 тэрбум болгосон. За 50 сая төгрөг хүртэх орлоготой жижиг бизнес эрхлэгч бол хялбаршуулсан гормоор орлогын 1% татвар нэг жилдээ нэг удаа тайлан гаргаад төлчих боломжтой. Одоо бол ингээд 4 удаа тайлан гаргаад явдаг. За ингээд шатлалаар бизнес эрхлэгч татвар төлдөг байж байгаа. Тэгэхээр 3 тэрбумаас дээш орлоготой бизнесүүд бол 25 татвар төлдөг. За энэ татварыг бол 6 тэрбум болгож өөрөө компаниудыг бас томрох боломж бий болгож байна гэсэн. За иймэрхүү гол гол өөрчлөлтүүд бол энэ татварын хуулиар татварын шинжилгээний тухай тийм. За бас нэг давуу юм татвар дээр татварын хуулийн одоо бидний гол зорилго бол татварын бааз суурийг нэмэгдүүл. А дээр нь нэмээд бол энэ жижиг энэ дунд бизнесүүдэд иргэдэд дэмжихээс гадна бас нэг яваад байгаа юм бол одоо үндэстэн дамсан том компаниуд татвар төлөхгүй байна, баг төлж байна. Одоо үн шилжилт хийгээд татвараа зайлс хийж байна гэдэг асуудал яригдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ иргэдийн шүмжилт гэсэн. Энэ асуудлыг бас шийдэх зорилгоор татварын хуулинд олон улсын одоо стандарт зарчмуудыг нэвтрүүлж орж ирж байгаа. Түүнээс гадна бол одоо олон улсын энэ үн шилжилт татварын суурийг багасгах энэ BEPS гэдэг байгуулга байдаг. Энийг гишүүнээр элсэж орсон байж байна. За дэлхийн 135 орнтой татварын зорилгоор одоо мэдээлэл солилцох ийм боломжтой глобал форумд нэгдэж орж байгаа. Үүгээрээ бол бид нэр одоо нэг үндэстэн дамсан том корпорацууд Монгол улсад татвараа төлөхгүй одоо зайлс хийх зүйлээс одоо хамгаална гэсэн үг. Энэ бол бас том давуу тал болж байгаа. За Монгол улсын татварын ихэнх хэсэг нь бол одоо гайлын татвараас бүрдэж идэг шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө одоо гайлын бас одоо яг татвараа бүрэн дүрэн авч чадчихэнийг үгүй гэдэг бас иргэд ингээд санаа зовдаг асуудал та. Тэгэхээр энэ гайлын шинжил гэж энэ маш том ажлыг эхлүүлдэг байгаа. Энэ талаар та бас мэдээлэл өгөөч. За тэгэхээр бас түрүүн хэлсэнтэй уялдаад одоо Монгол улс бол төсвийн орлогоо нэмэгдүүлэх ёстой, татварын бааз суурийг нэмэгдүүлэх ёстой. За Монгол улсын одоо экспортын гол орлогыг бол уул уурхайн бүтээгдэхүүн бүрдүүлж байгаа. Тийм учраас бид нэр уул уурхайн бүтээгдэхүүний гол экспортлог боомтуудыг хүчин чадлыг нэмэгдүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл нэвтрэх чадварыг нэмэгдэх ёстой. А бас түүнээс гадна хяналтыг сайжруулах ёстой. Өөрөөр хэлбэл гарч байгаа бараа эрдэс баялагын агууламж бол тодорхой үнэн зөв тайлагдах ёстой. А тийм учраас бол гайлын шинжилгээг бид нэр одоо улс орн даяар хэрэгжүүлж байгаа. Гайлын гол бүх боомт дээр бид нэр шинжилэл олон улсын жишгт нийцсэн шинжилгээг хийж байна. За тэгээд одоо иргэд орчин хэсэг гэж байгаа. Тэрийг бол бас олон улсын жишгт нийцсэн тогтоо тухтай ийм стандарт нэвтрүүлж байна. За орчин үеийн одоо өндөр хүчин чадлын рентген болоод баялагын дээжэс шинжилгээ шууд авах тоног төхөөрөмжүүд ухаалаг гарч автоматар гайлын бүрдүүлэлт хийх ийм төхөөрөмж системүүдийг суурлуулж байна. Тэгэхээр энэ ажлууд бол одоо ингээд замын урд гашуун сухад алтан болог гэдэг гол боомтууд болоод бусад боомтууд төр энэ ажлууд хийгдэх юм. За энэ ажлын хүрээнд одоо ингээд энэ Монгол улсын газрын зурган дээр бүх боомтууд төр энэ ингээд өндөр хүчин чадлын рентген төхөөрөмжүүд хаан тавигдчих байгааг энэ дээр тав бичсэн байж гэн тийм үү. За ингээд тээврийн хэрэгсэл автоматар дээж авах ашиг тэмдлийн чанар агууламжийг тодорхойлох төхөөрөмжүүд суурлагдан. За хар тамхины асуудал нэлээ нөгөө талдаа импортын асуудал хэрэгтэн тийм чанаргүй нефт бүтээгдэхүүн орж ин чанаргүй хүнс чанаргүй бүтээгдэхүүн хар тамхи нэвтэрч ин энэнийс хамгаалах одоо төхөөрөмжүүд нь мөн тавигдчих. Тэгээ нүүгэрээ бол бид нар нэгдүгээр шинэл шалгалт сайжруулах татвар бүрэн хураа дээр нь гадаад худалдаагаа ингэж дэмжих ийм бодлого явагдах. За энэ ажлууд бол энэ гадны зээл тусламж төсвийн хөрөнгө оруулалтаар
хийгдэж байгаа. Одоо гол бомтуудын барилга үсрэлтэй ажил бол бүгд хэлсэн замын үүдэн гашин сухаад за дээр нь нэмээд бол энэ бүх бомтуудаа төвөөс шууд одоо теле камерын системээр удирдах гайлын бүрдүүлтийг шууд одоо онлайн хараад бүртгээд хянаад суух ийм шуурхай удирдлагын төвийг хийж байна. Ингээд энэ бүх барилга үсрэлтэй ажил тоног төхөөрөмж чадлтаа авах ажлууд бол хийгдэж эхэлцээ. За энэ дээр бол одоо жишээлбэл энэ тээврийн хэрэгслийн яг одоо ухаалаг гарц гэж юу хэлээд байгаа юм тийм үү? Одоо бол нөгөө гар аргаар бүртгэдэг хүн дээр нь байцаг дээр нь гарч нэг дээж авсан зүгээр ингээд шалгадаг авч шинжилж чаддаггүй. За тэгхийн бол одоо энэ бомтын шинжилгээ хийснээр юу болох гэж байна вэ гэхээр энэ бүх ажил автоматжиж байгаа. Дээж аваад агууламж тодорхой болно. Гайлын бүртгэл одоо шууд хийгдэн тэгэхээр нөгөө хоосон ачааны машин гарддаг барддаг энэ төр гэсэн бүх асуудал бол энэ системүүд нэвтрээд бол шийдэгдчих. За 2018 оны үед манай улсын төсөв сүүлийн хэдэн жилүүдэд анхудаа нэг ашигтай гарсан шүү дээ. Одоо 19 оны хувьд ч гэсэн одоо ерөнхийдөө төсвийн алдагдал одоо төсвийн төслөөс одоо гүйцэтгэлээр 6 дахин буурч гарч ийна гэж ял хэлж байгаа. Тэгэхээр энэ бол одоо төсвийн одоо үзүүлэлт ямар ч сан сайжирж ийн гэсэн тохиол байна. Тэгэхээр төсөв дээр ерөнхийдөө ямар ямар шинчиллийн ажлууд, ямар реформын ажлууд хийгдэж байгаа вэ? За тэгэхээр сангийн амны хувьд бол төсөв улсын төсвийн мөнгөн хөрөнгө санхүүг зөв бодлогоор удирдах, төлөвлөх, за өрийн хэмжээг бууруулах, зардлын реформ хийх, за төрийн сангийн үйл ажиллагааг сайжруулах гэдэг ийм цогц ажлууд бол хийгдэд явж байгаа. Энийхээ үр дүнд бол бид нар үр дүнгууд гаргаж байна. Өөрөөр төрөө хэлсэн сүүлийн 8 жилд бол 2018 онд бол одоо төсөв ашигтай ажилласан байж байгаа. Энэ бол эдгээр хийгдсэн ийм цогц ажлын хүрээнд л хийгдэж байгаа. Эндээс онцлоод ингээд хэлэх юм бол жишээлбэл өрийн тухай хэрэгдэж байгаа тийм үү. Тэгэхээр 16 оноос хойш Монгол улсын засгийн газрын үр бол хамгийн бага түвшиндээ өнөөгийн үнцээр илэрхийлсэн дүнгээрээ бол дотоодын нийт бүтээгдэхүүн 55% руу орж ирж бууж байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр Монгол улс ийм төсөв санхүүгийн байдал сайжирч байна гэсэн. Өөрөөр хэлбэл бид нар өрөө төлж штт. Энэ слайдын дээр жишээлбэл юу гарч ирэв гэхээр бид нар энэ талаар бол сангийн сайд нэлээ олон удаа бас олон нийтийн мэдээлэл хэрэгслэлээр тайлбар хийж ярьсан байж байгаа. За 19 оны хувьд бол нийтдээ дараагийн слайдын дээр гарах бах 1.5 их найдыг төрсөн. За ер нь бол энэ засгийн газар байгуулагдсанаас хойш бол 8 их найд төрний үр төлбөр төлөгдсөн байж байгаа. Энэ дээр бол гадаад одоо үр төлбөр гэж байгаа бид нарын гадаад бонд хөнгөлттэй зээл төсөлмж бүгд нийлээд орно. Энэ дээр бол 3.9 их найд. За дотоод гэдэг нь одоо дотоод гаргасан бонд зээл буцаа төлнө гэсэн. Ингэхээр энэ дээр бол 4.1 их найд. Ингээд нийтээ бол 8 их найд төрний төлбөр төлсөн. Энэ дээр бол үндсэн төлбөрт бол 5.8, хүүг зөвхөн хүүгийн төлбөрөхөд 2.2 их найд төлсөн баг шүү дээ. За тэгээ би түрүүн ингээд дурдсан тийм өөр бол одоо 16 оноос хойш ер нь 16 он нь хамгийн өндөр түвшинтэй өрсөн. Тэрнээс бол баг дотоодын нийт бүтээгдэхүүнээ 80% төрсэн байсан. Өөр бол одоо хүлээгдэж буй үүсгэлээр энэ манай төсвийн бүх тоо бол оны дараа он дуусаад бүх тоо бол эцэлдэг байж байгаа. Одооро бид нар хүлээгдэж буй үүсгэл ярина. Тэгэхээр хүлээгдэж буй үүсгэлээр бол засгийн газрын өөр өнөөгийн үнцээр дотоодын нийт бүтээгдэхүүний 55% болж буурч байгаа. Энэ нь одоо 16 оноос хойш хамгийн бага үзүүлэлтэй гэж ингэж үзье. За, энээсээ гадна за өрийг яг ингээд бид нэг тактууртай бууруулаад төсвийн үзүүлэлтөө сайжруулад явж байна. Тэгэхээр цаашдаа юу яах юм бэ гэж тийм ээ? Цаашдаа юу бид нар өр гаргахгүй байх төр механизм бас давхар бодох ёстой шүү дээ. Тэгээд тийм тэр утгаараа бол бид нар засгийн газрын өрийн удирдлагын дунд хугацааны стратегийн баримт бичгийг 19-2022 оны стратегийн баримт бичиг улсын их хурлаар батлуулсан. Тэгээ энэ батлуулсан баримт бичгэн дээр гол одоо зарчмуудаа тодорхойлж өгч байгаа. Өрийн чиглэлээр засгийн газрын баримтлах чиг баримт юу юм бэ? Тэгэхээр одоо хөрийг нэмж төсөв дээр их дарамт төвчрүүлсэн
богино хугацаатай өндөр үетэй арилжааны нөхцөлтэй зээл үнэт цаасыг бол гаргахгүй байх хэвээр гэж байна. За дээр нь энэ барих шилжүүлэх концесс гэдэг төслүүд байгаа тийм ээ. Эднэр бол бүгд бас өөр болж байгаа. Энэ маань бол бас их өндөр өртөгтэй учраас ийм барих шилжүүлэх төрлийн концессийн гэрээг бол дахиж засгийн газар байгуулахгүй гэсэн. За тэгээд засгийн газрын бондыг бол саяны энэ 8-80 төгрөгийг төлөхдөө бид нар засгийн газрын бонд ерөөсөө гаргаагүй. Тийм учраас цаашдаа бол яг бонд гаргавал бид нар энийг нээлттэй олон нийтэд оролцох боломжтой орчмын технологи ашигласан ийм системийг хэрэгжүүлнэ. Түүнээс биш одоо 1-2 банктай ярьж хийх эсгүй гэсэн ийм үнэн зарчимтай. За тэгээд өрийн өөрөө бид нар мэдээллийн цаг бол бүрэн дүүрэн байгаагүй. Энэ дээр маш их хөдөлмөр гаргаж бол өрийн нэгдсэн мэдээллийн цаг бий болгож байгаа. Тэгэхээр өр дээр бол ийм ажлууд хийгдлээ. Засгийн газрын тусгай сангуудын талаар бас асуухгүй өнгөрч болохгүй байх л та. Ерөнхийдөө олон нийтийн бухимдал дургуцлыг хөргсөн хамгийн тод жишээ бол дижитал үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн одоо зарцуулттай холбоотой юм том асуудал үүсчихсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо ямар шинжилэл, ямар ил тод байдал, ямар хяналт бий болсон бэ? За тэгэхээр засгийн газрын тусгай сангуудын одоо нийт 29 тусгай сан байсан. Тэгээ энэ дээр бол бид нар одоо мэдээж олон нийтийн шүүмжлэл явж байгаа. Тэгэхээр ер нь засгийн төсөв болоод төрийн өмчөд одоо компани үйлдвэр за ингээд тусгай сангууд эдгээр байгууллагууд төр санхүүгийн өргүүрээний шалгалтыг бол одоо хийсэн байж байгаа. За ингээд энэ дээр бол одоо засгийн газрын тусгай санг бол бас тусгайлан шалгалт явуулсан. За ингээд засгийн газрын тусгай сангууд дээр нийтдээ бол 26.5 тэрбум төгрөгийн 91 акт тавигдсан. Өөрөөр хэлбэл буруу зарцуулсан энийг буцааж төлөө гэсэн акт. Тэгээд 396.3 тэрбум төгрөгийн 46 шиг албан шаардлага, 155 зөвлөмж, өөрөөр хэлбэл дээр анхаарах асуудалтай зүйлүүд байна, зас залруулах зүйлүүд байна гэсэн. Тэгэхээр энтэй холбогдуулаад бид нар засгийн газрын тусгай сангийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ дээр бол одоо хуулийн шинжилгээр тодорхой зарчмуудыг бий болгосон. Дээр нь 7 сан татан болгосон. Шаардлагагүй үйл ажиллагаа давхцаж байгаа. Дээр нь 2 санг бол нэгтгэн зохион байгуулсан. За тэгээ үндсэндээ энэ хуулиар бол энэ сангуудын үйл ажиллагааны ил тод байдал нэмэгдэнэ. За хариуцлага одоо хийх ажил юм үүрэг нь бол нэлээд тодорхой болгож өгсөн байна. Зээл сонгон олголт хийдэг сангуудыг нэгтгээд зээл олголт одоо сонгон шалгуулалт бол шударга нээлттэй явах хэрэгтэй. Энийг хөлчилж өгсөн. Ийм хуулийн өөрчлөлтүүдийн давхар хийгээд өгч байгаа. За баярлалаа тань. Онцлог зочноор өнөөдөр сангийн амны төрийн нэрийн бичгийн дарга наран цогттой студид ярилцлаа.